За би өнөөдөр та бүхэнтэй Cat брендийн дизель цахилгаан үйлсүүрийн технологийн дэвшилт онцлогийг танилцуулах болно. За энэхүү дэвшилтэд онцлог нь харилцагчид тухайн цахилгаан үйлсүүрийг алсын зайнаас бүрэн хянах боломжийг бий болгож байгаа юм аа. За энэ удаа би та бүхэнд генератор дээр суурилагдаж ирдэг Portaclick буюу одоо генераторын үндсэн мэдээллийг алсаас дамжуулах одоо цахим сүржээнд дамжуулах тийм төхөөрөмжийн талаар мэдээллийг хүргэх болно. За энэ миний хажууд байгаа генератор дээр суурилагдсан төхөөрөмж бол Portaclick 444 гэдэг загвар байгаа. За энэ нь таны генератороос одоо үндсэн мэдээллүүд болох түлшний мэдээлэл, алдааны код, мод цаг, байршил, мөн киловатт чадал зэрэг мэдээллийг бол танд харуулах боломжтой. За энэхүү мэдээллийг та ram.cat.com гэсэн вебсайтаар хянаа. За үүнээс гадна мөн гар утасны аппликейшн бас байдаг. За тэр аппликейшн дээр мөн ram.cat.com дээр гарч байгаа бүх мэдээллийг давхар хянах боломжтой. За энэ хоёр хэрэгслийг ашиглан та мөн генератороо асаас асааж унтраах бас боломжтой байгаа. За энэ генераторын хувьд болохоор энэ төхөөрөмж үйлдвэрээсээ суугдж ирсэн. Одоо цахаг цахиалагдчих байгаа CAT-ийн бүх генераторууд дээр энэ төхөөрөмж бол шууд цогдож ирж байгаа. А хэрвээ харилцагч нарын генератор ийм төхөөрөмж байхгүй бол бидэнтэй холбогдож одоо суурилуулах мөн өөр генераторын мэдээлэл асаас хянах бүрэн боломжтой байгаа. Bar the World Mongolia.